За, үзэгч тоохон дээр амталт өдрийн өглөөний мэндийг дахин хүргэж, танаа цаавар болонгаа үзүүлэхэд бэлэн болж байна. Энэ удаад за, жүжигчин, алиалагч, хүүхдийн амт шагналт, соёлын дэргүүний ажилтан, Нурмалааны төрөл зэрсэн байна. Өглөөний мэндийг сайхан байна. За, сайхан амралаа. Сайхан амралаа. Тэгээд энэ өдрийн нартай өдрийн мэндийг хүргэж байна. За, хаврын өөр орсон энэ сайхан өдрийн мэндийг дахин хүргье. За, тэгээд бидний хөөрхийг хүлээ авч гэртээ зочлуулж агаад хамт өглөөний цай уух гэж агаад нураатаас баярлаа. Танаа гэрийг бас зориод ирлээ. Хамт өглөөний одоо унд нь мэдээж монголчууд бид бол бас өглөөний хоолыг өөртөө өдрийн хоолыг найздаа оройн хоолыг гэдэг штэ. Гэдэг шиг өглөөний бол их чухал. Тийм учраас хамтдаа бас өглөөний хоол идэхээр ингээд ирлээ. Тэгээ хоёул хамт хийж би туслая нураад. За тий. За өнөөдөр бол нураа алиалагч биш. Ахлах тагаач. Аа тагаач болох нь яа. Ер ихий тагаач. Би бэлтгэх туслах тагаач. За тийм ээ. Ямар санагдчихэ. Ер нь галтуутай хэрэг ойрхон байдаг бай. Яг хүүхд захтай ойрхон байсан, ойрхон байсан. Манай ээж бол одоо л энэ ингээд холоож байгаа тайлцгээл яваад байгаа хөөе. Одоо л дандаа холоор. Холоор. Хүүхд байхаас л галтгаа өрөөд ойр. Ээжийнхээ одоо ажлын газар очихоос эхлээд манай ээж бол тагаач хүн. Оо. Тий, одоо ингээд бас тагаач хийж байгаа. Тэгэхээр хүүхд захтаа л доор байлаа. За өнөөдөр хоёлоо ямар хол их юм? Яг одоо гэрийн айл гэрийн манай одоо монголчуудын маань байнгын л ийддэг. Түгээмэл хоол. Одоо шүлтөө, ногоотой шүл. Тийм. Ногоотой шүл. Тэгээд бусдын нарийн хийн тэгээд бич таг шүдээ. Бууз хийх бах юм. Бууз хийн шүл. Бууз хуушуу. Бууз хуушуураа бол хийчихнэ. Бууз хуушуураа хийчихнэ. Хийчих. Тэгээд цөөн хийчих юм байна. Шүл хийчих юм байна. Шүл хийчих чинь. За. За тэгвэл өнөөдөр аялал шүл хий. За. За би туслая. За би ногоороо сайн угаасан байгаа. За. Тий. Ногоо арилах уу би? Тгий тгий. За. За тгий. Би нөгөө энэ маха хөшгөлнөө. За тэг тэг. Ороо чин ихээсээ хөдүүлээ хүлээ ах туу. Би хамгийн баг нь. Хамгийн баг нь тий. Тий. 4 билүү 5 билүү? Би ч тавуулаа шүү дээ. Тавуулаа. Тэгэхээр бид чинь холуулаа. Тэгээд яг хүмүүс сайн мэддэггүй юм. Хүмүүс байцдах бид хоёрын хоёр хүүтэй л яриад биш л дээ. Тий, хоёр хүүхдтэй гээд. Аа. Байцдах чинь танаа аль ах нь? Том ах уу дунд ах уу? Дунд ах. Дунд ах. Бид нэр 3 ахтай. 3 ахтай. 1 ихчтэй. 1 ихчтэй. За тэгээд айл юм баг. Айл юм баг. Тий. Багад ер нь хэр их их вэ? Айда багууд ер нь их л хөө. Их хөөхт ирсэн шүү. Их хөөхт. Их хөөхт ирсэн. Тэгээд яг их хөөхт байсан гэдэг нь нөгөө юу л та. Нөгөө ээж аавын л одоо эрхлүүлдэг байсан нь л байгаа юм л та. Тэрнээс хөөхт өөрөө би одоо их байна гэд болохгүй шүү дээ. Тийм их баг баг нь болохоор их тэгээд аавч үргэлжлүүлдэг байсан батал та тий. Ээж нь тагууч юм чи одоо тэгэл хөөхтөд бол одоо мэдээж мундаг хоосон байдаг л бах та тий. А ер нь манай том ах бол одоо хоёр дахь их гоё хоол хийдэг. Аа. Тийм. Одоо нур байц дахын яг дээд л. Нур залаа гэд. Манайх уушгийн багш. Уушгийн багш аа? Тийм, уушгийн багш. Их хийсэн. Тэгэхэд уушгийн багш байсан. Одоо бол өөр ажил хийж байгаа. Аа. Нураа бол багада тэгэл мэдээж бусдын л адил гэртээ мэдээж гэрээ ажил хийгээл хоол унд хийгээл. Өө тийм би чинь айл юм баг болохоорч. Гэр зэвэрлээл, тэгээд гэр зэвэрлээл, хоолоос арай холоо тий. Тийм, их чинь л голцсон их үгүй юу? Манай их чинь нэг төгсөр уурын юм төгссөн байхгүй юу? Аа за. Тэр гэлдээ тогтохгүй. Нөгөө хичээл номгийн ихтэй. Тэгээ байдтай байх маань болохоор цэцэг хамтлаг гээд багаасаа урлаг гээд ерөөс гэлдээ тогтохгүй. Аа. Тэгээ ерөөсөө биел баг гэртээ. Гэрийн хамаг ажлыг одоо нуглаад идэг байсан юм шүү. Гэрийн хамаг ажлыг оо. Тийм, гэр орон зэвэрлээд. Хамгийн анх хоол хийсэн хэдэн настай байв вэ? Юу н хизээ хоол хийж сурваа? Би анх цөөн гэрч сурсан. Тий. Цөөн гэрч. Гур тийм үү? Тий. Тэр чинь бас нарийн одоо ингээд зүгээр хамаа нөмөгөө ингэхгүй шүү дээ. Тий. Бас ингээд ээжийг хараад яг ингээд одоо номын дагуу жигдхэн гоё ирчин тий. Нэ жигд гоё ирчээ. Тэгээд сураад. Тэгээд дараа нь одоо өндөг шаард сурсан. Оо тий ч одоо нэг 3 мөр дугаар ингээд 2 3 дугаар ингээд их жоох мэйсэн. Тэгэд их гой шарддаг байла. Наадгүй намайг урамшуулаад ээж аа хоёр маань тэгэл нураа өндөг гой шарддаг гэж манай гэрээ шаруулна гэлээ. Йоо тэгээ би ч босч ирээд хөөрөөд л. Тий. Өглөө болгоо өндөг шарах уу? Одоо бол гэр бүлийнхэнд амралтын өдөр бол хаяада бас нэг ганц нэг өглөөдөө бол өглөөний цайнд өндөг шарч өгнө үстэй. Өндөг шарна шарна. Шарах уу? Тий, ер нь
ер нь гайгүй шар шүү. Гайгүй шар. Тий, маш өндөг шаргач бас шаргатай гол нь биш л дээ. Яг ингээд одоо тос юуг нь яг тааруулаад бас нэг ходоод гэж нэг юм байгаа тий. Хамаагүй тосын хийгээд юм уу шараад бас болохгүй шүү. Тэгэхээр тий, би махыг нэрэг жижигэн өшгөлч өөрөөрө хийж хүү. Тэ өөрөөр л нь шүү дээ. Та хийж байгаа чинь ахлах тагаач мэдэн шүү дээ. Өөрөө гэртээ хийдэг шиг л хийнэ үү. Хоёлаа танаад байгаа юм чинь гэртээ л байгаа юм чинь гэрээ л хийж дээ. Тэ мэ. Би чинь нөгөө гуан одоо цайны газраас арай өөр бүр болж өг жижигэн хийчих гээд идэгин. Жижиг хэрчгэр яг нь шингэлт цайтай гэж үү? Эсвэл хурдан зайшлигдэн гэж үү? Яг нөгөө амны хөндий арай амархан амархан зайшлан зайшлан тэ. Тийм, бусдаар бол нэмгэн автгай өшөглөх хэвэл тоо яг нормоор бол шүлний махыг нэмгэн автгай тэгээд ээж хийсэн зүйлээ залгсан сурсан уу тийм. Хоолны нарийн технологи бол сайн мэтгэл юм. Өө, ерөнхийдөө сайн мэднэ. Тийм, бууз яаж хийдгийг ер нь ээжийн одоо танайч бол одоо адууны мах чанах кацийн хинтриг бол одоо гашрааны зүйл. Өө, янзтай шүү дээ. Сонсоход л одоо арааны шүүс асгамаар санагдчихэж байна. Тийм, ээж бол манай ээж бол дэндүү гоё юм дээ. Казыг бол тест янцтай. Тэгэл цөөн. Яг тэр үед чинь ээж чинь манай нийтийн хоолны амт төгссөн байхгүй. Оо зүг. Одоо нэг шиг яг ингэж олон төрлийн хоолыг бас хийж чадахгүй байх л та. Одоо нэг сүүлийн хоол бол тийм шүү дээ. Тийм, герман, мирман хоол. Европ хоол надаа. Тийм. Тэрнээс биш. Яг ингээд үндсэн монгол хоол бол өстө янцтай. Би өөртөө лисва билит гарахаар багнас санаа дараад идэгөөс. Нэг үндгийг би энэний тагийн ингэж онгоолгоод дотор нь хоёрыг хийдсэн шуу болно гэд. Хүүхд байхдаа тий хүүхд байхдаа шуу болно гэдгийг нэг өдөр манай байдлаах нэмэг оо ингэ гадаа тоглож исэн дуудаад гэсэн чинь аалгаар орчихсон чинь тэгвэл хоёр өндөг чинь шуу болсон. Ингээд надад хэл яваалаа даа. Дөрөв сарын нэг юм байсан биш үсттэй. Өнөө дөрөв сарын нэг юм гэсэн үгтэй сүйл. Тий. Ходлоо хэлээ тэгээд би ч итгэхээр нөгөө телевизээр үзчихсэн чи харин өндөг ингээ халуунд өндөг ингээ шуу болчихчих гэж сонсохгүй. Тэгэхэр нь амьд байх шуу гихтэн шуу тийчих гэсэн санаатай. Бах хөхтэн л бас саваггүй л бодол байна тий. Тий. Гинэн. Амтнд их хайртай байсан юм шиг аа би. Бас нэг удаа нэг хөөр нохон гүлэг оруулж ирээд цүнгэндээ нуугаад. Тэгээд зур голомчнаас. Болгон дээр тий. Болгон дээр. Болгон дээр тавиад. Так тэгээд нууцаар тийжсэн үгүй. Тэгсэн чинь хоол өгөөд нууцаар хоол өгч ирсэн чинь орой нүүдг чи оо гэв. За болгорсон. Тэгээ азарт юм байгаа шүү дээ тий. Нян зэн зим зөндөө. За. Гэрүүлийн талаар бас. Яриач. За манай охинтой тий? Тийм. Нэг охинтой. Аа, нэг охинтой. Тэгээд ихнэр маань ерөнхийдөө барилгын засалч юм л талтай. Яг сургуулийн төгссөн. Балансч. Экстерьер, интерьер. Йоо, тийм экстерьер, интерьер дизайн нэг юм байна шүү дээ. Хаппаар бас төгссөн. Одоо яг энэ хап гэдэг нөө барилгын аюулгүй байдлын ажиллагаа. Э яг тийм дээ. Аюулгүй ажиллагаа тийм. Оо зөө зөө зөө. Тэг чи бас амгүй ажиллах юм байна шүү дээ. Амгүй ажил үлээ. Би хаяа нөө их нэрээ тосох гэж очдөг байхгүй. Тэгэхээр чи барьж байгаа барилга дээр хүрлийг явж идэх юм байна шүү дээ. За би нэг угаах. Чи өндрөөс хирээдгүү. Өндрөөс нэг хайхгүй. Баг зэрэг айна. А би бол шүү дээ. Үнэхээр яа. Яагаад гэдэг юм би бас гайхаад. Жог ингээд нэг ишин давхраас толгоогоо нэг ингээд зов бол тагтнаас зүгээрхтлээ. Йоо ёо яагаад. Ишин давхраас арай гайгүй. Би бол нэг гээд 12-аас тийшээгээ. Нэг 20 морь авцай байв. Йоо ингээд бодож байна. Тэр өөр яагаад гэж айдаг юм бэ? Би бас гайх. Би хэ. Сайн ногоо арилгаа билэн болцсон. За. Орох. Ганц махаа ирч байгаа хооронд би ч одоо хитэн ногоо арилгаж байгаа хэл. За за. Ингээд арай өө. Гэртээ бол энэ хоол баг хийх үү, тий? Гэртээ аа баг нин. Баг хийх үү? Баг. Олцоо хинэрэл хийх үү? Тий. Очиж ийнаа гээд
Тэгээд тийм гол хийгээлтий. Тэгэрэгээ. Аа энэ ясыг хоёлаа яах вэ? Чан шүл гаргах юм уу тий? Тэгнэ. За. Аа шүл гарганаа. За жоохон хармах багтаа тийм үү? Тэс нүшгэлч. Аа тэгээд энэ нарийн ногоонуудаас их юм ээ тий? За би энийг угаач. Тэгээд төмс. Аа төмс. Өчиж хурдан юм биш тий? Таны тушаал авсан зэрэг шиг санагдчихлээ. Хоол хийсэн ч ойртой хоолоо та. Бас хийгээгүй юм уу дөө. За за ингэж маха өшгөлчлөө. Мах билээ. За ногоонууд билээ. Одоо ногоогоо өшгөл хиймэ тэ ойлоо. Ба шууд хуураад явчих. Хуураад явчих. Маха хуураад явчих. За тэгж явахдаа ногоогоо өшгөл чи. Дараа ногоогоо сайн хуурч. За тэг тэг. За ойрд бол хоол хийгээгөө тэгээд өнөөдөр бас гэрийнхэнтэй хамттай өглөөний цай хамж гэрийнхэнтэй гоё хоол хийж өгнө шүү дээ. Нэ тийм. Өвтрүүлгээ дамжид дайламдуулаа тий. Тийм. Би ч уулна тавааж уулах их авьяастай л та. Уулна бол бүндэг шаа шаарддаг гэж байгаа. Уулна. Тий. Даанч тий. Яах тийм. Тавааж шалиалагч их сонгосон даа гэж сонгосон. Бусдаар хоол хийх бас их сайхан ажил шүү дээ. Ажил сайхан ажил. Тэр их би ер нь жоохон ойлгосон хийжээ ингээд дагаад. Аа. Нэг үүтэ манай ээч нэг их хөвчлөлтэй юм болсон. Би их чинь төмс ингээд уун зөөгөл явж байгаа шүү дээ. Жоохон байсан юм аа 17 8 дугаар ангил байсан баг. Син чи нэг спортын тамирчдын хоолыг манай ээч хийгэр болохгүй. Тэгсэн чи яг тэнийг тавирч чи ингээд орж ирээд хайгаа олон хүмүүс ирсэн юм уу? Хөө баг 800 төг. Ийж ийж ингээд явждаг хоолыг ийгээд хийдэг. Тэгсэн чи нэг удаа цаг нь тулцсан. Тэгээ ёо хоол ээж яа гэсэн чи түрүүлээ гаргачихгүй юм угаалцгаас. Тэгээ ээж үг үг хоол нүгэ. Түмсэн дүүг. Тэгсэн чи нэг ийжээс юм уу? Уурлаад та нарын ноод өөрөө ийтгэсэн. Маягаар шидтий өөдөөс тавхтай нүүл. Нөгөө хоол тавхтай нүүлгчлээ. Хэн рүү нүшидчих вэ? Уу яг манай нөгөө үүд нь одоо юу гэвэл хоол яг үүдэг үү? Аа за үүдний хэсэг. Зөөгч үү? Техни хүн гэх юм. Аа за за за. Хоол өвдөх хүн ингээд зөөдөг. Тэгсэн чи нөгөө хүн чи доош суусан чи тавхтай дүмстэй уурах нь. Эсэл оо. Нисчихээд заатын ан дээр бууд юм даа. Тэр яагаад тийм төгөөлч юу? Яаруулаад ахаар нь би гарах цаа. Яаруулаад ахаар нь гарахчихгүй. Тэгэхээр бас хоол юм гэдэг бас нэг хүний хотоотой хүн амарга уурдаг байхгүй. За за. Шууд өөхөр тас гаргаж махаа авах чинь тий. Оо тийм ингэ. Оо за за за. Ингэ. Ингээд махаа ургаал. Шүлээгээд. За. Энэ жоохон хуурнаа ингээд. Болоогүй юу? Тасын сайн гаргана. Гарах уу? Тий. Дорогийн дуртай хоол нь ямар хоол вэ? А, цөөн. Цөөн дуртай юу? Цөөн дуртай. Шүл бас сайн. За, тий. Тэгэл өөр нэг баг болно дөө. Баг болно дөө. Өөр нэг. Яг хай нэг загас идэх юм да. Аа. Касаг үндэсний хоолнд их дуртай юу бас? Та юм хийж идэдэг үү? Баяр үеэр баяр үеэр хүн идэхгүй яах вэ? Идэн шүү дээ. Идэн. За ингээд ногоо юу? Маха хийчих шүү. За тэг. Сөөхт ах чинь нэг их хөөгөлчд юм аа. Өнөөдөр хийж байгаа шүлээ ер нь хамгийн сүүл хийцээ юу? Удаж байна. 7 онцсон биш үү? 7 онцсон. Айгу. Хайн нэг их юмны нэг ажилтаа яваад ирэхгүй болохоор удахаар чи өөрөө хийжтэй. Тэгэ шүү дээ. Хүүхд хоол яг. Махан чи эдгээр ангилээ. Цэцэрлэг. Одоо нэгдүгээр ангид орно. Орно. Аа за за. Оо тавс ийг юу? Оо тий.
За гол амтлахаа манай ахлах тагаач л штэ. Би яг хоёс хийгээд туураал. Би чинь сулхаан үед юм уу ингэж. Сулхаан. Таас юу баг хэрэглэгээд байгаа штэ тий. Яг гихтээ бол нөгөө хаяа хоол идэх үү нэг ийгэр нөгөө хоёул зэрэг давс хийчихээ би. Хоёулаасаа ирээд байгаа. Чи давс хийс нү үгүй чи оо оо гэдэг. Тимийн бол их гар иш. Их гарх оо. Тэр нэг нэгнэстэйгээ хамтдаг бол их олон удаа хоол идэх байх тий. Тийм юм бий. Тэгж бодохоор бас. Бас нэг түмс юм хүмүүс арддаг гүгээд байгаа бич. Хажиг байна. Туслаад. Тий. Хилж байгаа. Тэгж хоол идэх бас л ер нь гоё шүү дээ тий. Давс хийх ч нэ хоёр удаа. За би бол давсанд одоо оролцохгүй. Нораа тэр өөрөө л давсаа их нэ. Авсаа ингээ. За ногоо давхар бас хуурах уу? Тэгэхээр хэрчих үү? А ногоо хуурахгүй. Хуурахгүй мө? Хуурахгүй. Харин хүмүүс хуураад идгий. Хуурахгүй. Ээж тэг заагаагүй. Ээж тэг заагаагүй. Манай ээж тэг заагаагүй. Шуу шүлэнд нь л их юм биш үү? Манай шүлэнд нь юм. Аа за за. А я хуурчаар нэг талтаа жоохон нөгөө ногоон хит их болоод нэлцээх гээд байх тал үүдэх тий. Тэгэхээр чи нөгөө нэг бүр ингэж ногооныхаа шим тэжээл авчихгүй юу? Юу яашдаг байхгүй юу? Бүр ингэж юу гэдэг вэ? Бүр ш. Одоо зөөлрөөд ингэж бүр ингэж нэлцээхэд нэлцээчдэг байхгүй. Тэгээ шүлэндээ ингэж төмс нь уусчдаг ч гэсэн. Ээ тий тий. Аа тэгхгүйгээр л тэгхгүй. За за ойлгол ойлголоо. Одоо эн чи ингэж төмстэй хургыч ингэж ашигладаг байхгүй юу? За. Аа шүлэг ч юм бол арай өөр. Арай өөр. Ингээд ингээд за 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 хэрчэлд бас одоо ха тийш үү. Арай цуцаа ингээд. Түмс бас янз янз хэлбэрээр. Ангийнхантайгаа одоо хийдэжсэн байна. Баг багтай. Түмс шарж аа. Би ч одоо 13 дугаар сонгоод өгсөн байхгүй. 13. Тий хороолын харуулсан ийцсэн. Ээ тий. Оо тийм үү 13. 13 шүү дээ. Аа. Чинь нөгөө байрны хөвгдөлтийг төмс шаарж ийдвэ. Юунд үсэнд болж оо. Гөөгөө зүгээр шаарж оо. Шаарч тий. Тэгтээ яг нөгөө хөвгдөлтөл болсон юм. Тэгээд маха ингээ хуураад авах уу тий? Хуураад ийж байгаа уу чи энэ дээ. За жа хуурч лээ. Ах чи өөрөөс нь шүл гарч байгаа юм чи гоё. Хуурч лээ ингээд. Таг тавиад хэсэг байлах чи гоё зөөлрн бах тий? Аа. За шүлийн жоохон байж байгаа юм уу? Жоохон ус хийгээд тэгээд. За тий. Ногоо ирчээд дуусчихэд л баг болох юм байна дөө. Тэг хүн чинь өөртөө хаал хийхээр арай нэг ингээл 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 явчихдээ вэ? Хорт ордно. Хүнд хаал хийхээр арай нэг ингээд хичээгээд хичээдэг нэг тийм юм байд юм шиг байна. За лоог яаж хийчих чинь. Утгшул юм чи тээ. Юу нөрөө гэрээ ажилд хэрэг сайн туслах уу? Аа, ер нь туслаа. Туслах гэж их үү? Тийм яг юм угаах л жоох дурах. Бүндэл үлж штэ. Юм угаах штэ. Юм угаах дурггүй юу? Би одоо ойдлын машин гээд ойдлын машинч тэр угаалгын машин ажиллаж мэдгүй штэ. Тийм үү? Алийн гэж эргүүлдэг юм мэдгүй. Мэдгүй зүгээр ёстой мэдгүй. Тийм. Юм угаад байхгүй. Ерөөс угаах. Бусад ажилт бол туслана. Аа, бусад ажилт бол туслана. Хаяа нэг угаах хэрэгцээ гарна л да. Зүгээр өөрө төмөнд угаач. Гараараа. Ерөөс юм угаах дурггүй те. Амстор бол цонх идэв угаах бол гайгүй угаач. Угаач гоо. За. За, ойрд нурагийн уран бүтээлийн сонир сайхан юу байна? Ойрд урт хөршигтээр их тоглолттой, урт хөршигтэл их яваад байгаа сурагтай ах шиг гэсэн те. Тийм биш. Цон нэг 2 сар очлоо. Тэгээд CD гаргасан. Оо за. CD. Тэгээд юмр CD гэхээр өвөр Монгол хүүхдүүд тэр CD юу те? Тий, тэр CD хараах. Өвөр Монгол хүүхдүүд одоо сүүлийн үед яг Монгол хэл соёл бас сайн сурлаж байгаа. Одоо энэ CD юм те? Сул болж байгаа байхгүй юу? Тий. Тэрийг бас хүн урилгаар би одоо багшлах юм завшаан таарад. Тэгээд би одоо анги нээсэн. Аа, урд уу? Тий. Тэгэл тий ангийн хүүхдүүдэд шалгаж аваад тэгээд одоо тайсны яриа би ч одоо гавьяд багш, чамжлын багшийнхаа удирдлагын дотор төгссөн. Оо зөө. Тэгэхээр чин бас тэр мундаг хүний одоо хичээлийн арга барил
бол мэдээ сайн суусан л та. Тэндээсээ би яг хөөхдөлтэй заасан. Одоо энэ СИТ-ийн дээр тэгэхээр тайсны ярээн хичээл багцсан гэсэн үг үү? Өгүүлгүүд одоо нэг уншсан шүлэг аль аль нь? Өвөр Монголын шүлэг, Ар Монголын шүлэг бүгд орсон. Энэ хөөхтүүд нь өвөр Монгол хөөхтүүд үү? Өвөр Монгол хөөхтүүд биш. Аа, зөв зөв. Тэгээ өөрөөр хэлэх юм бол ямар ч тайсны ярээ заалгаагүй хөөхтүүд байхгүй. Өө тэдэг дуусан шүү дээ. Айла мартцсан байж шүү дээ. За ингэж нэг жоохон үслэгнаа. Аа. Ингээд нэг 5 минут. Энэ сая тэгвэл өнгөрсөн 100 гарсан, намар гарсан сэт юу те? Тий, саяхан гарсан. Сая гарсан сэт. Саяхан гарсан. Тэгээд аа тэгээд босоо Монгол ичиг дээр хятад хэл дээр бас давхар юм байна шүү дээ. Өвөр Монголд учраас те. Энэ айзм гээд одоо өвөр Монголын бас тодорхой том урлагийн чиглэлээр явуулдаг юм компани. Студ продакшн маань. Студ продакшн. Айзм гэдэг. Энэ тайм. Аа за за энэ айзмтай хамтарч гаргасан юм байна шүү дээ. Энэ сэтгэ Монгол хэл дээр Монгол дээр гарах уу? Ар Монголын хүмүүст. Өөр Монголд л ерөнхийдөө бас энэ айзмтай хамтраад. Өөр Монголын бүх араад ягаар энэ явсан. Явж байгаа, худалдаанд нь байгаа. Тэгэхээр яг хүүхдүүд нөгөө нэг хэл аялган нь жоохон тийм нутгийн хэл аялал аль болохоор би нөгөө Ар Монголын аялал руу төв халах хил рүү. Ээ төв халах дуусаа тэгж даалгах аялгаур аа за за. Даалгаураа хөөсө тэгж өгсөн байхгүй. Аа за за. Тэгэхээр өөр монголчуудын нутгийн аялга угаасаа жоохон сони ярддаг штэ тий. Бас арай өөр ярина л да. Өмнөр сайн шүү да. Тий. Хамттай хамаг бүдүүн энэ төр гэлөө. Тий. Аа найз аа өнөөдөр сэтгэл бодомлоо да саахан байна гэж одоо өөр монгол зөндөө найз нартай. Тий. Тэгээд анх бол жоохон эвгүйсэн очиход. Одоо бол тэгээ найзуудтайгаа сайхан танилцаад тэгээд сайхан сайхан найзуудтай. За за за. Оо тэгвэл одоо чинь өвөр Монгол тэгвэл бас гэрээгээр ингээд тодорхой хугацаагаар явж багшилж байгаа юм байна шүү дээ тий. Тий тий. 100 бас нэг явж. Ахиж явах уу? Явна явна. Гэтэл яг уу би бас нэгэн тогссон. Тогссон. Тий. Сая бол бүр өвөр Монголын ордос тэгээд өвшүүн өвшөө за тэг өмнө төхшүү гэд ялангуяа өмнө төхшүүн дээр би цагаан сарынх нь гой хүүхдийн цагаан сар гэж тустай хийд юм бэ. Оо за. Бүгд том тоглолт бол тийм нэгдсэн тоглолт. Тэнд нь одоо би бас орж тоглосон. Тийм. Тийм үнэхээр гоё хилээ. За за за. Ерөнхийдөө өөрийнхөө телевизээр явсан. Ер нь өөр монголчууд Ар Монголын уран бүтээлчтэй ерөнхийдөө хамтын ажиллагаа хийх их дуртай, сонирхолтой байдаг юм шиг байна. Тийм гоё найрсагаар хүлээж авдаг тийм. Найрсагаар хүлээж авдаг. Тэгээд манай ер нь хошуу урлагийнх нь бол ер нь дуучид уран бүтээлч гэдэг бүгд л ер нь өөр Монголынхантай хамтарч бас одоо янз янзээ тодорхой хэмжээгээр тоглолтоо хийж байгаа тийм. Гол нь яг энд болохоор нөгөө хамгийн гол нь энд бол их хилээ сурах, их хилээ сайн болгох, аа мартахгүй байх тийм хөшөө хөгжүүлэх эндээ л одоо миний бас өчөөхөн хөв нэмэр явж байгаа юм л да. Тийм миний багш нар ч одоо найдингийн аавыг багш байна. За түрүүн биелсэн чамжлуун багш байна. За тэгээ тэнгэрийн оронд очив. Тайзны яриг болсон. Одоо алтан сүх гэдэг шинэ продакшн асий гэдэг одоо манай арт хүмүүс бүгдээрээ мэднэ тийм. Бусад тайзны яриа үүлгийг уншихтаа бол одоо нилийн одоо гаргуун хүн байсан. Тийм. Тэгээд эдгээр хүмүүсийн за зургас нүүр нөлгөөр л би одоо бас яг бай нэг Монголын үндэсний ара дэ телевиз гэрэлтэй цонх гэдэг явдаг байлаа. Тэрхэд би нэг 150 гаруй өгүүлэг уншсан. Оо чи тэгэхээр бас л одоо энэ уншсан өгүүлгүүдээ ер нь сүүлийн жоохон дөрсчүүлчих тал руугаа ажиллаж байна уу? А тийм. Гэхдээ яг энэ нэг нэг бас нэг санаа ингээд бүр баг л ажиллахгүй бол ганцаараа ихэд хэцүү. Ганцаараа ингээд нэг хүн дуудаад нэг ингээд өгөөд яг тийж ажилласан гэхдээ. Тэгтээ нурагийн өгүүлгүүд бас ерөнхийдөө их бага насны хүмүүсдэд их сургамжтай өгүүлгүүд бас байдаг шүү дээ тий. Жишээлбэл сурцгаа дүүнөр минь гих мэт шиг дээр тий. Сурцгаа дүүнөр минь тэгэл хамгийн зүйл би яг туглын зүуд гээд 2008 онд утхын чимэг тэргуун байранд орсон өгүүлэг. Тийм. Тийм. Тэгээд богны үглийн наадамд тэрийг би одоо уншиж яг дүрсчүүлж хөргсөн. Тийм. Яг хайцсангууд телевизээр хараа цөөн гарч байгаа л за. Одоо дууш тэгэл шоу тайм нэвтрүүлгийг гараад яг үгийн урлагийн өглөөд баг байна гэж юу? Тийм арай баг явуулах юм гэж санагддаг шүү дээ. Манай өглөө хөтөлбөрөөр бол нурагийн өглөөд бол энэ аа нилийн явдаг шүү. Тийм. Манай чинь шинэ өглөөгээ бичгээхэ болчлоо. За.
хүмүүстэй нэг хөргөч юм цаа гэдэг их тэрийг аваалаас. Нар бит хоёр гэдэг үүлэг одоо нэг марааш нүгдрэх бичих гэж байгаа. Тэгээд энэ үсээ ингэж ургуулсан. Тэгэхгүй үсээ одоо авч нь л тэ. Тэгээ нөгөө тэр чинь нөгөө нэг 4 настай 5 настай охин гайдаг байхгүй юу? Тэгээд өвгөлгийнхэн дүрд орохын тулд өсөө. Тэгээд зурга авцсан. Оо цаа. Зурга авцсан. Энэ хүн баян чандмын цаахан талд авсан. Төв аймгийн. Тэгээд охин маань тоглосон. Оо цаа цаа танай охин уу? Тийм манай охин тоглосон. Тэгээд би яг өвгөлгийн уншихтаа бас одоо яг хүн шиг ингээ өсөө хоёр хаагаад. Одоо уншина. Одоо энэ уншлаг нь мэлтсэн байна. Тэгээд ивлүүлэг орно. Тэгээд одоо бэлэн болно гэсэн үг. Аа, зөв зөв. Заа, за нурагийн хувьд бол уран бүтээлийн сонь сайхан их л байгаа юм байна, тэ? Аа, тэгээд яах вэ? За, тэгээд тэрнээс гадна бол одоо тэгэл цэцэрлэгийн болон баг ангийн бяцхан дүүнэрийг бол ер нь тогтмол баярлуулна гэсэн айл ууруудаар очи тоглолт. Тогтмол одоо. Урилгаар энэ тач тоглоно. Үргээг баяр хүүхдийн төрсөн өдөр бол хүүхдийн төрсөн өдрийн дээр. Яа. Гай шүдээ. Нөгөө ус авах сай өдөр бол ер нь тэгээд би заримдаа олон газар нөгөө олон газар тоглоно. Тэгээд заримдаа хүүхдүүд чи миний номерыг мэддэг болсон. Би ингээд хүүхдүүдэд баага заахс тагтаад энэ заавар яаж явдаг харуулдаг өгөхгүй юм. Тэгээд за чи дөөрэ гараа ингээд тэгэхээр зарим дүүж гарч ирээд би заахс уу би заахс уу гэд намаа яриаггүй байхад. Тэгээд хөдөлгөөний сорцноос энэ тийм явж байгаа үдцэн байхгүй. Тэгээд Тэгээ. Сонго мөгнөч юрэхэд махтай ган туурсан гоо штэ тий. Зөвхөн махаа уусан. Өнөө яг дөхүүлж яагаад хийн ихтэй. Аа за за. Шүлэндээ одоо усаа хийн штэ. Шүлэн хийх үү тий. Тий ус тий. За тий. Ихэд усаа сайн хийгээл. Тэгээд За нурагийн үед бол шүлтэй бол ихэд арай өөр хийд юм байна. Миний хийдгээс арай өөр юм байна. Тийм ээ нү. Тий арай өөр юм. Би чи ихлээд сонгоноо урж агаал махаа ийж хуураад ногоогоо ийж хуураад Тэгээ шүлээ гэж бослонгууд нь аа тэгэл гоом ихэр бол гоом гоё ихэр бол тэгээ заагаагүй ээжийнхээ сурснаар л хийж байгаа. Аа ээж болохоор эхлээд махаа ууж хурж байгаа шүлээ бослохоор нь ногоо гоё их юм байх тийм. Аа за за. За тийм манай ээждээ нэг энд тишүүл чи. За тийм. За тийм баян үеийн аймагт сууж байгаа аа ээждээ би одоо энэ хүү сайхан нэвтрүүлгээрээ Тэгээ ээжийнхэн зааж гисэн хоол хийж байгаа шүү. Одоо ирүүл ингэ сайн сайхан хүний өсөн. Манай ээж бас одоо бас олон тоглогч нарын дунд ажиллаж байгаа. Тий. Гуанцтай ТВ гээд одоо баян гэдэг. Тий, баян гэдэг. Тий. Аа за за. Төвдөө юу? Аа, төвдөө. ТВ гэхээр манай баян үлгийн чинь бүгдээр мэдж байгаа. Оо за за. Баян үлгийн чинь төв нь үлгийн хот хаа, тий. Үлгийн хот. Тий. Тэгээд тоглоч нь сайн сайн тоглоч нар нь бас байж байгаа бүгдээрээ минь төргийа. Зэ. За одоо ингэж ясаа хийх үү? Жохон буцалгаа. Аа буцалгаа. За. Нэг буцалгаа. Нэг пор илгээл тэгэл ясаа хийгээд ахиж пор илгээл ногоогоо ихэнэ шүү дээ. Бараг. Гэхдээ яг нэлийн буцалгаа нь л та. Буцалгах уу? Аа ясны шүлг гартал бол сайн буцалгах. Сайн буцалгах уу? Тий. Энэ ногоогоо нэлийн сүлдний их үү те? Нарийн ногоогоо. Аа энийг харин тигий сүлдний сонгон мөнгө байгаа л хам хийчих. За тэгээд. Одоо ясаа хий гэдэг гоё. Өө, ёо тий. А хийчихв. Бослохоор нэг юм одоо ч юм. Одоо хийх юм. Одоо хийсэн шүү. За за. За за ингээд хийчих дөө. За хийчих. Барин болчихоо. Хийчих тий. Шүлэнд яс ясны шүл гаргахч бас сайхан шүү тий. Аа сайхан сайх. Тэгээд би ч одоо яг юм яг өндөө Монгол хоолны тий Монгол хоол гэдгийг бол Яг их орондоо байгаа хүмүүс сайн мэдгүй анзарахгүй анзарахгүй гадагшаа явахаар л их мэдэрдэг болно тий 10 он турк явж үзлээ турк улс руу аялагч болоод тэгсэн чинь л монгол хоолоо санаад үүлээд бүр өөлдгийм ээлээ бүр өөлсөн үү яг ээ өөлсөн гэтээ би яг хөнгөө газар үлсэл тий ногдож оо тий тэгсэн чи яасан гэсэн чи бид нөгөө юу Тин танд түүх хоол идэж байгаа нэг өдөр нэг 6 сар явсан юм аа. За ингэ 6 сар яваад тэгээд нөгөө 3 сар өнгөрцөн 4 сар өнгөрцөн байсан ч одоо нэгэн Монгол хоол сандсан байгаа шүү дээ. Тэгсэн чинь нөгөө манаа нөгөө бидрийг авч явсаж байгаа залууд мундаг жонглоор чинь болдоо гэж залуу. Тэр нэг өдөр нөх гой борцтой ингэж бодоо хийгээд ингэж борцтой нэг гой шүлэг хийлээ. Бүү
юу гэсэн чи хөөсгөө очиад тэгсэн чи тэгээд урд нь унаа жогтөд ингээд жоохоо хөгтөдөө зоогоо штэ би яг ингээд нүднээс мөрлөж ирээ чи одоо болохгүй штэ хамгийн том нь явбайж чи дүүнрийн хайч үүлж ивэл одоо муухай штэ тийм батга санаал хоолын санаал байсан штэ ингээд хөөсгөө очиод яг ингээд тэгж явах тал би штэ ингээд бүрэлзээл нүлмс ингээд бүрэлзээлж чинь би манай нөгөө хөөгдөж янзтай идчихэж байгаа байхгүй хоол нөгөө анхаарал нь тийшээ явж байгаа. Тэгээд би чинь хоол идсний дараа гараад тэгээд одоо нэг нөлмс. Нөлмс нэг тослуулж ирсэн. За за одоо хоёлаа шүлээ болохыг хүлээ тийм ээ. Буцлахыг. Буцлахаар ногоогоо юм тийм ээ. Ээ тийм. За. За шүл буцалцсан одоо юу вэ? За янзтай буцалж байна да. За энэ ч одоо 20 минут буцалж 30 минут. Манай 20 орчим минут хоёлаа буцалглаа тий. Энэ хооронд ихч буу аллаа. Өөр Монголоор бас одоо аялсан тохиол хийлээ. За за төмсөө хийчихье одоо. Ногоогоо инэ. Сонгонтой цуг хийчих юм тий бүгдийн. Ногоо. Гэ ээж тэг заагаагүй. Ээж тэг заагаагүй сонь. Ээж манжинда хийнэ. Ээж сонил зааж. Ингээд одоо ээ манай ээж чинь нийтийн хоолны анги төгссөн байхгүй. Тийм тий. Тий, нийтийн хоолны анги төгссөн. Одоо энэ лоо. Тэр чинь шүү. Ээж чинь тэгэхээр бол ер нь зааснаар л одоо зааснаар л хоол хийж тээ. Аа. А өнөр амттай сайхан хоол байна. Тэр баян төмөр гэдэг чи юу гинэ? Яг хөө зүгээр нэг найзд гэсэн. Оноо чи баян төмөр яваад жоош аваад ирээ гэдэг юм би гайх. Хүн юм уу гэдгсэн чи. Ягаа витамин хэлж байгаа гэсэн. Билэг мөгний машин нэг үү? А дуу томруулагч сайхан дуугийн нэмэлт их зүгээр шүү гэсэн. Ингээ заахаар би мэдсэн. Ингээ аа дуу томруулагч чанарч ил яригч тий. Аа. Тэгээ бүгд том яригч хэлж байгаа. Ерөнхийдөө бол яг хөө өвөр монголчуудын энэ бас өрмөц хинч хаашаа юм тий. Ерөнхийдөө энэ бас хэллэгүүд нь яг бодоод ахна зарим нэг нь бол яг л цэвэр монгол. Тий яг одоо арчуулга юм шиг байна тий. Бид хэд бол ерөнхийдөө нөгөө Оростой хойрхон байсан болохоор баг цаг европчдсан тий. Тэгээд Европ хүмүүдийг хэрэглэх гэдэг. Бид нэр ихэнхдээ л одоо зайрамгийг бол маруучин л гэдэг. Маруучин гэдэг чинь өөрөө орс өгч штэй тий. Маруучин орс өгөө л байх. Тий. Тэр чинь одоо уул нь зайрамгүй л гэж ярих хэвээр байна тоо. Тэгэл энэ гэхдээ ингээд алгадуур мод гэж юм хэлсэн штэй. Алгадуур мод. Алгадуур мод. Энэ алга ингээд алга хурж байгаа болохоор ингээд алгадуур. Алгадуур мод. Бид нар бол урьлын элдүүр эсвэл ганжин гэж хэлдэг штэй. Ихэнхдээ элдүүр зарим хүмүүс ганжин. Тий. Элдүүр гэж бас үү тий. Илчж байгаа учраас. Өөр Монгол хүмүүс ингээд яг үгийн ингээд сайн тогтоод ингээд ажиллах нь бол яг үндсэн Монгол анаа одоо Монгол өвөрмөц мэдгэн яг Монгол арчуулга юм ба шүү дээ. Монгол арчуулга та. Тийм байх тий. Бид нар бол жоохон ингээд одоо жишээ нь ингээд баян төмөр гэхдээ яг л байгаа байхгүй юм. Тийм байх. Яг баян төмөр гэж болохгүй гэж би заримдаа бас тийж боддгийн шүү. Тийм тийм. Яг тийм гэдэг чинь өөөсөө өөр гадаад үг тий. Гэтэ яг олон улсын нэршил учраас бас тэр талаар байдаг гэж магадгүй тий. Тийм яг үндэсний хэл гэдэг бол маш чухал л та. А яг орчуулдаа бол монголоор хэлье гэвэл баян төмөр гэж болно. Телевизэр ч гэсэн одоо ингээл реклам гэж бичих болгонд тэр буруу юм аа. Тэр бол зүгээр зар сурталчилгаа гэж бичих хэрэгтэй бол тоо. Яг хуулинд байгаа бол тий монгол хэлээр бол тий монгол хэлээр бол. Тэрнээс биш реклам гэд яриад хаа чин бид нар яг мэдчихэ. Аа мэдээ чи Орос үгүй Европ үгүй одоо тэгэл баруун л үг байх та тий. Ингээл баруун гэхээр Оросоор нэг Оросоор л рекламны пауз гэлээ. Орос үгүүд дээр баг байх та тэгэл реклам гач хийдэг байсан шүү дээ. Одоо 9 настай хүүхд юм уу 10 настай дүнгийн одоо ингээд таньж хорвоо таньж байгаа тий хийх сургалтыг мэдчихэж байгаа хүүхдүүд бол айгүй бол реклам гэдэг монгол үг гэдээ ойлгоч шүү. Тийм шүү тий. Тэр чинь зүг яриа зар сурталчлагаа тий. Зүг багс тоо. За тэгэхээр хүүхдийн ерөнхийдөө тэгэл хэл яриа хүмүүжил тэгэл одоо нөгөө өв соёл гэл мэдээж урлагаар дамжуулж хүүхдэд бол
соёлыг төгөө штэ тий. Тэрэнд бол манай нураал ер нь бас л их чухал үүрэг гүйцэтгэж байгаа л. Аа тэгэлгүй яг би өөр Монголд бол ямар ч хоёр сэдэв гаргасан энэ одоо энийг би одоо өөрт чинь бас өгье. Өө цаа. Миний одоо цоошин задлаг байгаа. За. Миний одоо өөр Монголд их хөөхтүүд. Баярлаа. Би одоо нэг сайхан билег байна. Нэг. Аа. Үндсэндээ хард юм. Тэгэхээр энэ хөөхтүүдийн бас дуу хоолой шингэсэн сайхан өгүүлэг наачин өгүүлэг байгаа үлгэр байгаа. Тийм. Ураагийн шамдэр нь бичвэсэн өгүүлүүд. Аа за за. Өөр Монголын шамдэр нь. Яа өөр Монголын шамдэр. За за. Тэгээд яг энийг бас хэл шинжлэлийн тэр хүмүүс хятад хэлний багш гээд тэнцүүд янз бүрийн хүмүүс байна шүү дээ. Тэгээд сайхан билег байна баярлалаа. Хятад бас хэлжсэн. Нураа чи маш сайн ажилласан байна. Хүүхдүүдийн аялгаун гэдэг маш сайн ажилласан байна гэсэн. Энийг өөрөө яа гэхээр энэ айцмын хамт олон болохоор надад бас хэлсэн. За нураа чи 10 Монголын аялгау төрхөө зааш шүү гэж. Ганц юм төв алах л. Төв алах хийлийг л чи одоо маш сайн. Энийг л бид нэр одоо ажилна. Бусд нь бол хамаагүй яа гэх. Тэгээд ажиллаж байхдаа хизүү хизүү ингээд ингээд би чинь өвөр Монгол зохиолчтой ингээд давхар ажиллана шүү дээ. Тэгэхгүй хилийн зарим үг ойлгохгүй. Орд аялгау гэдэг тэд чи өөрснө ингээд яа. Одоо манайхаар бол тэгэл нөгөө нутаг нутгийн өөрөөр аялгаунууд байдаг шүү дээ. Төв нутгийнх нь нэг өөр ярьдаг. Баруун аймгийнх нь нэг өөр тий. Зүүн аймгийнх нь нэг өөр гэдэг шиг л. Тэгэхэд юу н багш хүн бас ямар их амаргүй байдгийг ойлгосон ба. Тий. Түмсэйгээд хэсэг услагчлаа. Улсан бас одоо ингээд заавал юм бэ тий. Ороогийн эдгээр арга бас арай өөр байгаа юм аа. Би чи хамгийн ихэнд сонгоно шаарддаг байхгүй гэсэн чинь сонгоно энэ баг хамгийн сүүлд чих байж байна. Ингээд сонгоно хийдэн. Сонгоно бодвол сүүл хийв арай амттай байдаг байхгүй. Амт нь алдахгүй. Аа за за. Хамгийн ихэнд нь чир хуур шаарсаар байтал хамаг агаалт чинь гэж. Бүүр ингээд одоо хамаг амт чанар нь яах биш. Энийг хийх одоогүй тий. Энийг хий. Чи наадхаа ер нь хийчих. Шууд хийчих юм уу? Хийчих юм уу? Хийчээд хийчихвээ. Хэрчээд хийчих зөв үү? Зүг баг. За. Би ээ. За, ингэсгээл хийчээ. Туслах тагооч одоо ажил хийхгүй бол дандаа энэ чи би хийгээд байна уу? Сүүлийн үед. За, нүүн кинон дээр гардаг шиг. За. Өдрийг бол ингэж хийчих. За, яах вэ гэдэг кинон дээр гардаг шиг. Хитэн хүн бэ? Хитэн хүн. Оо, нэг нэг хүний хоймгоор нэг нэг хоймгоо хийгээ. Ингэ хийх зүг үү? Хийч хийч. Хэрчих үү? Хийч, уг нь хэрчсэн. За, хэрчсэн зөв. За, за, за. Тогоочороо хэрчүүлээд хийчих. За, гомбай хари хийх хийх үү? Энэ хоёр ороход болчих уу? Болчих уу? Энэ гурыг хий. За, би энийг ав. За, гурыг хийч. Баяра өөрөө ер нь гэрчээ хэр хоол хийдэг үү? Би ч ер нь хоолыг ер нь багтаа. Баг хийх үү? Баг баг хийдэг үүтэй адилхан. Тийм. Тэгээ сайхан бас олон улсын эмгтээчдийн эрхийг хамгаалах баярын өдөр нь гэртээ ээжтэй, эхнэрдээ, эгчтэй хоол хийж өглөө. Тэгээ ямар ч нэг 100 самарсан нэг цай хийж өглөө. Хөсн гараал ууж илээ. Аа тэгээ цай сайн. Хөш би нэр цай бас сайхан ч амддаг шүү дээ. Хэд самарх уу? Аа сайн ч. Сайн самарх уу? Ой. Оо. Энийгээ хийчих үү? Болоогүй юу? Хийчих, хийчих, хийчих. За, за. Энэ нөгөө хоёлоо халуун дууны газар нэг шүл хийж байгаа юм шиг болж шүү дээ. За байж одоо хоо ингээд хийдэг шиг үү? Шүлээ буслагаад ерөөл хийж байгаа юм шиг бол тий. За гом болохоор юм шиг байна. Одоо эсвэл ясаа авчих уу? Ясаа гаргаж аваад. Ясаа гаргаж авсан юм байна. Ясаа гаргаж авч жагаад гом гоё. Тий. За тэгээд эсвэл ястаа буслагаад ах уу? Ясаа авчих уу? Бэсэн дээр үү? За зөвчлөх чи. Тэгээ хүүхдүүд манай нэг хандраа театр гээд миний одоо нэг байгуулсан жижиг театр байгаа шүү дээ. Тий. Тэгээд би бас одоо яг энэ циркийн урлагийг би одоо бас хөдөө орон нутг гээд Сүлдүүргийн баяр гээд энэ олон баяр одоо тоглож циркийн урлагийг би бас чадчихнийгээр л хүүхдүүд хөгжүүлдэг юм уу гэж боддог шүү дээ өөрөө. Тий. Норагийн нэг нэрний талаар бас сонсч байсан. Нураач хэвлээ. Норблан гэдэг чинь хэрвээ монголоор орчуулбал гэрэлт хандгаа гэсэн. Гэрэлт хандгаа гэсэн үг үү? Тийм. Аа, за зү зү. За, одоо одоо ингэж буслаад байна тий? Буслах юм хэрэгтэй. За, энэ хооронд нөгөө өндөгөө шаарчих уу? Тэх үү? За. Баг залуугаасаа хамгийн ихд хийсэн хоол нь бол өндөг шаарсан гэдэг байна шүү дээ манараа тий? За, энэ гурил нь ясан байж гинэ. Харин тий. Байж гинэ. Авья. Байж гинэ. Нэг нь авчи.
өөхтөг нь авчих юм уу? А за за. Одоо багч чинь тэгээ байж. Багчин багч. За за. За одоо а өндөг сайхан би болно. Таг тахгүй ингээд таггүй болчих яах вэ? Дутуу шавчих. Тал. Тал тавиад тэгээд гал тав дээрээ дахиад нэг багсах уу? Тавар хийж яах вэ? Дөрв болгоч тий. За. Хинээс ч асуугаад байгаа. Манай ихнэр бас энэ бас зүвлээд байгаа. Надад бас буруу хийгээд байна гээ. Би чи багтаа нэг юм ойлгохтой ингээд өмддөг хамт ойждаг гэсэн юм уу? Өмсөж байгаа дөө. Өмсөж байгаа ойлгох чи одоо их муу гэж ярьдаг. Гэж бодтгүй л гэдэг юм. Тий, мэдхгүй байхгүй. Мэдхгүй тий. Заавал тайлчиж ойд темшүүл гэж би сонсож байсан одоо. Тэгээ яг ямар ухраас гэдэг нь бол сайн мэдхгүй лээ. Гүүгүү нөгөө тайлчгаад ингээ хойж байгаа юм л дээ. Аа. Тэгээ давхар ингээ өмсдөг ойчж байхгүй. Аа, за за за. Би зүгээр өмсөж байгаа л ойчж байгаа мөч гэж бодохгүй. Одоо бодоход аав маань харин ерөөсөө хоол хийж байгаагүй юм байл энэ одоо. Ер нь аав нар хоол хийхийг одоо хүүхдүүдтэй заах тохиолдол ер нь бага л байдаг. Ховор байдаг бах тий. Эхэнхдээ л ээжүүд л аачих бах тий. Эсвэл эгчнэр эгчтэй бол тий. Тий. Эгчнэр гэрийн ажлыг хоол хийж байгаа л тэгэл одоо хоолоо хэлэх гэл ингэж хийдэг гэл. Ер нь тэгээд хүн хоолыг яг нэг бичиг үсгээр сурж байгаа юм шиг сурдаггүй юм шиг байна. Зүгээр л хараал өөрхийн мэдрэмжээрээ тий. Тэгээ ерөнхийд нь аргачлалыг хэлж өгвөл тий. За ингэдэж шүү тэгдэж шүү гэвэл тэрнээс бусад зүйлийг бол хүн тэгэл амтлах энэ төрлийг бол өөрийнхөө мэдрэмжээрээ л хийгээл амтлах байх л та тий. Зөөр өөрийнхөө баримжаа гарал тий. Тий. За ингэж түр хойлоо эхлээд махаа ухахтаал давсан юм өөр амтлах бол хийгээг байгаа шүү тий. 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 Тэгтээ сонгоноо сүйл хийж байгаа учраас гоё амт орно гэдэг байгаа шүү тий. Каусинг хийцэн байгаа. Хийцэн үү? Тий. За, ингээд наач шууд ивэл тос гаргах юм байна шүү дээ, тий? Тий. За. Би нэг хүүхд байхдаа өндөг шарж байгаа л ингээд тосын хариулын тавхны гадуур нь баг зэрэг асгачихгүй юу? Тэгээ нөгөө филетхэн дээр ингээд тосны өрхөөрэ жоохон ингээд галгахгүй юу? Тэгэхээр нөгөө өндгөө ингэж байгаа л амар сөрхий нөгөө шанаа тооны хоол хийж байгаа юм шиг ингээд гал гал ингэж байгаа. Өндгөө шидээл тоссон чинь шалан дээр паг. Ба ингээд хатоор хийгээ хийчих байгаа. Өндөг шахаж байгаа шүү дээ тий. За. За чи бодоо. За чи. Хайла өндөг шарах гэж байгаа шүү дээ. Энийг яг хөлө хотгох уу? Наа. Наа, утгын. Ирэг. За. Жог ингээд. За. Чи ингээд майнут чи ингээд барьж. За. Ингээд хотгож яах вэ? Наа, хотгож. Жог тасыг л утгаад байл майнут зална гэж яах. Жог нэг давж хийх гэж байна. Давж яах вэ? Баг байхад бол тэгэл майнут зүгээр тэгжил хийдэг шүү дээ. Өндөг шараар нь шарын утгаж байгаа л. Тэр чи их учиртай яг хөдөлгөөнгөө ингэж барина. Тэгээ нэгэн чигт хурдаар эргүүлнэ тий. Аа тий. Тий, нэг темпер. Тий. Тэгээд энэ майнд зүг чи. Тий. Тэгээд хотгож яхад нь ингээд аягын барих та албаар хурууга давуулж хийж бариалаа. Тэгээд нэг хуруу майнаас болон гол. Долоо. Барьж яхад албаар давуулж яриад байгаа шүү дээ. Тэгдэг байлаа хөөхт байхад. За, ингээд болчихо. Оо, энэ юу гэн дотор нь хийх байсан байхгүй. Ой. Тай ханас нэг чөө. Угын дотор нь хийгээд сайн хутгах байсан. Аа, хийж хутгах байсан шүү дээ. Хийж хутгах байсан. За за. Тэгтээ ялгаагүй лээ. Ингээд хатчих. Тий. Өмч гал мөн бас юу яана. Хамаг их гал дээр үнгийг бол шатдаг бай. Бүр унтраачлаа шүү багсах уу? Аа, жоохон багс. За. Яаж. Тэг ингээд ач. Хоол хийх чинь ер нь ал тогооч хүний ажил гэдэг бол гоё ажил гэдэг юм шиг байна тий. Ингээд гоё тэндээс илч хурч аваа. Тий. Сайхан хоол хийх ч бас сайхан тэгээд хийсэн хоол энэ хүн амтрахын итгэх шиг гоо сайхан зүйл байхгүй тий. Гоё үүдэг байх. Тий. Тэгэхгүй ингээд хоол нь энэ амсах төдий орхоо явчих. Одоо муу хаахтай. Аа.
За шүл маань бол сайхан буцалж ил байна. Сайхан шүл болж байна уу? Гомдтой жоохон ихтж үү? Эсвэл ясын авчихаар гай болох бах тий. Ястаа болохоор тэгээд тах шүү. За би ингэж нэг шатгүй байхгүй юу? Үүр ингэж аймаар шалуулдаг шүү дээ энэ. Их тэлдэггүй. Жохон ингэ зөөл ингээл. Аа цэц. Бас арай өөр шаржж шүү. Би ингэж арай энэ зөөл ингэ. Нурагийн ер нь хоол хийх арга бас арай өөр шүү. Миний мэддгээс арай өөр юм байна. Энэ үнгүүл арай бас тий энэ арахгүй зөөл ингэ байгаа. Цаанаараа. Тий. Энэ ч зөв шаардлага. За. Нанжин байхад махаар яах вэ гэж манай хоёрт ярьдаг шүү дээ. Тий. Би тэр үгийг сан ойлгохгүй. Манжин их үеиг юм шүү, үгүй юу? Манжин гэхгүй зүгээр ингэж ойлгодог. Манжин тэгэхээр махны агуулмж байна уу? Шүү улаан калори ихтэй болов уу? Калори ихтэй болов уу? Тийм л байна. Тий. Илчлэг ихтэй. Тийм л. За энэ ингэж болчихоо. За. За болчихоо. Ээ. Яг нь ерөнхийдөө Иргэдэл болсон. Тэгээ нэг хой бас ингэ. Яг байх. За тагд л гарахчих уу. За өндгөө гаргая. За өнөөдөр жүжигчин хүүхдийн ам шагналд соёлын төрөний ажилтан алиалагч нурагийн даяраад бас хамтдаа гэр бүлийнхэнтэй өглөөний цай ууж байна. Нэг хоол идэж байна. Мэдээж монголчууд бидний хувьд бол өглөөний хоол их чухал гэж ярьдаг шүү дээ. За ямар ч сан нурагийнхаа хийсэн шүлийг өнөөдөр эдэндээ Нора маань гэр бүлийнхэн хүн бас охинтойгоо бас хамт ширээнд сууж байна. Тэгээд гэр бүлийн хүн хэм блэ? Карлгаш. Аха. Барилгын чиглэлээр ажилладаг гэсэн тий. За ойрд бас Норагийн хийсэн хоол идэв үедээ гоё. Нора нойрд гэртээ ер нь хоол их завгүй юу? Ер нь их завгүй гэдэг шүү дээ. Завгүй юу? Тий. Гэтэ Норагийн хийсэн хоол нь бол дуртай биз? Дуртай дуртай. За аавын хийсэн хоол нь дуртай юу? Аавын хийсэн хоол нь дуртай юу? Дуртай тий? Дуртай тий. Дуртай гэж хэлээ. Дургүй гэвэл яана. Дуртай тий. Дуртай. За, сургуульд явдаг уу, цэцэрлэгт явдаг уу? Цэцэрлэгт тийм ээ. Одоо сургуульд орох уу? За, манай хүн манай. Гадны өнөөс бага зэрэг биш өрхөх үгүй. Биш өрхөх үү? Шихнээ бас. Хоол намттай байна уу? Аах нээсэн хоол ямар байна? Аанд хоол хийсэн шүү дээ. Гай юу нөө? Түрүүн бас си Ямар өгүүлэг хэлээ? Охин нь аа, охин нь тавьсан нар бит хоёр гэдэг. Нар бит хоёр. Нэг тийм. Аа, за за. Аа, баасан сүрэнгээ зохиолчих юм. Би ч юм тэгээ 60, 70 оны зохиол их сонсноо. Их уншина. Тий. Яг уу энэ сүүлийн үед одоо 90 оны зохиолч нар, 2000 оны залуу зохиолч нарыг бол би бас өгөн унших ёстой хүмүүний нэг хэлдэг. Тэгээд харамсалтай нь одоо ангаал нь Танын дээр үн зөвлөж орчод тийм номын сандар хороо. Аа. Тий. Тэгэхээр за. За сайхан олцгоогоо. Нурагийн даваас ирээд хамтдаа өглөөний бол идэх сайхан байна. За хоол амсаад. Шарсан өндөгтэй нас солиод. За манай гэрийн хүмүүс нь бас сайхан талх байдаг юм аа. За зэрэг талхнаас нь идэе. Өөрөө талх байдаг. Оо за за. Талхаа барьчихно уу. Гэхдээ би ч удаа хатар талхын удаан хийн шүү тий. Хатар талхыг хийдэн. Аа. Тий. Чи юм ямар талх гэдэг вэ? Манайх бас гэртээ талх үрдэг. Гэтэл ер нь бариаг үед бол голцоо хар талхал. Аа зүг. Би хар талх зүгээр юм уу? Ачаа талх бас сайн идэнэ. Аа. Яг багасаа идэх юм. Сайхан амттай шүл болсон байна. Ээ тийм. Арай бас өөр аргаар хийсэн, арай өөр шүү. Чи гэхдээ гурлан жоохон хичүү гэсэн яг хортой хэлсэн биш шүү. Нэр жоохон жоохон чүү чүү. Чүү чүү хитсэн бай. За, сайхан барьсан талх байна те. За, тэгээд хамтдаа бас өвлөний цай ууж байгаа нураада маш их баярлалаа. Тэгээд амралтынхаа өглөөг цаг гаргаж бас эхлүүлж чадаад баярлалаа. Тэгээд нурагийн үед ойрын үед бас цааштай уран бүтээлээ төлөлгөө сайн сайхан юу байна. Ойрын үед өнөө мараашд бас одоо тоглолт байгаа юу? Өө байлгүй яг одоо өнөөдөр би Төвангийн мөнгөн морц юмдэр одоо ингээд сайхан холцоод Атэнгэ гарна. Тийм, манай багийн уран нугаарч, цагаар наадагч гэх миний одоо багийн хамт олонтой бүгдээрээ ингээл шууд мөнгө мөрт тоглон зарлагдсан цац зэрэгтэн тоглон сургууль соёлын төвдөр нь тоглоно. Оо, за за. Тэгээд
цаашлаа налаах гэх юм ингээд тоглолт байгаа гэдэг. Тийм ерөнхийдөө ингээд жижиг жижиг тоглолт бий бол хийгээдээ. Тийм. За хасан бүхэн сайн болоод ирэнгүүт сэвлэг үргэх баяр. Тийм хүүхдийн сэвлэг үргэх баяр. За зурсан өдөр гэдэг. Тэгэл явах уу? Баярт бол их юм. Одоо зүг сурцч тээ. Төрөө бас мэрэгчлээ хэллэг байн хэлсээр гад мартсан охно миний дөө гэж яснаггүй юу? Надах бас бүл нэмэх чагаа гэсэн үг юу? За ер нь дүүтэй болчих ба. Болж байгаа юу. За за. Тэгээ танаа гэр бүлд аз жаргал хамгийн сайхан бүгдийг хүсэн ерөө. Тэгээ амралтын өглөө хамтдаа бас өглөөний цаа ууж байгаа нураада баярлаа. Ажлын амжилтыг уран бүтээлийн дүүрэх амжилтыг хүсье. За баярлаа. За. За TV9 амжилт хүсье. За баярлаа. За хол эдээ тий.